хүрээндээ сурагч солилцооны хөтөлбөрийг хэрэгжүүлж, нийт 10 сурагчийг Япон орнтой танилцуулжээ. Цаашид үйл ажиллагаагаа улам бүр өргөжүүлэн, дүүргийн хөгжил, дэд бүтцийн асуудалд анхаарч ажиллахаа талууд хэлэлцлээ. Сурагчид 7 хоногийн хөтөлбөртэйгээр Япон орнтой танилцж, тус улсын ёс заншлыг таньж мэдэх боломжийг хамтын ажиллагааны хүрээнд олгодог байна. Хоёр улсын ёс заншлыг харилцан таниулах нь цаашдын хамтын ажиллагааны суурь болохыг талууд онцолж байгаа юм. Цаашлаад энэхүү хамтын ажиллагаа нь Япон улсын хөгжлийн туршлагыг Монголын хөрсөнд хэрэгжүүлэх гүр болно гэж үзэж байна. Гол барьж исэн чиглэл нь соёлын харилцаа, бие биенийхээ иргэдэд Монголын болон Японы соёлыг танилцуулах гэсэн энэ хүрээнд явж исэн юм харилцаа. Тэгээд өнгөрсөн жилээс бол бид юу гэж төлөвлөд байгаа вэ гэхлээр зэрэг нэгэнт одоо ингээд хоёр дүүрэг хотын ингээд харилцаа байгаа юм чинь иргэдтэй илүү их танилцуулах зорилгоор одоо нэг бит төсөл дээр хамтарч ажиллая гэдэг ийм зүйлийг бид хооронд ярилцсан. Тэгээд хоёр орны харилцаанд бид бибинийг мэдэх гэдэг хамгийн чухал байдаг. Тэр утгаараа би одоо Албаныхаа хүмүүсийг бас өөрсдийн биеэр Монголд очиж үзээсэ тэр талаар бас санаа оноо юу байх нь тэрийг өөрсдөө мэдэж хараасаа гэдэг утгаараа хамт дагуулж ирсэн. Дүүргийн дэд бүтэц төлөвлөлтийн асуудалд талууд илүү анхаарч ажиллахаа онцоллоо. Японы Изунокуни хотын хөгжил сонгино хайрханд дүүргэд хэрэгжих боломж үүгээр эхэлж байна.